Дахиад л шинэ өглөө арай гэж сэрлээ. За, тэгээд өнөөдөр жингөө гадуур явж shopping хийх болсон болохоор бөөнөр автобусандаа сайхан суугаад, манай guide маань төлөвлөгөөгөө яриад, Солонгосын Эрдэнийн музейг үзэхээр болсон байт юм аа. Тэгэл бүр яг кинон дээр гардаг шиг газар ирсэн юм шиг санагдал. Өргөний кинон тоглож байгаа юм шиг төсөөлөл явж л авард нэг их ч ингээд зураг даруулаад, хамбуг өмссөн. Тэгээ бид хоёр явжсэн чи төөрөөд бусдаасаа гинт салцсан байж таарад, тэгээ нэг газараар ингээ яваал. Тэгсэн чинь бүр гадаа хөтөлчт юм да. Тэгээд арайгс нөгөөдтэйгээ уулзаад, юм гоё өндөр барилга руу ороод, хажууд нь нөгөө амьдралын болцоо мотой хүмүүс нь иймэрхүү байшинд амьдраад байдаг да. Кинон дээр тэгж гардаг шүү дээ. Тэгэл сонирхож үзээд, нэг иймэрхүү энэ одоо юу юм болоо, нэг хоолных юм хүмийг хадгалдаг гэсэн юм шиг байна. Тэгээд энийг ч том өрөөл гээ да. Нэг иймэрхүү газраар орж үзсэн байт юм аа. Тэгээд тэмцээний өдөр амар сонин, биднэрт ингээ маск өгөөдсөн байхгүй юу? Тэгээ гайхаад, яа маск өгөөд байгаа юм бол гэсэн чинь нэмжлэгийн эмнэлэгтэй хамтарсан тийм шинэ газрын маск байсан юм билээ. Тэгээ бид нар тийшээ ороод тос маск гэдэр авсан байт юм аа. Тэгэл автобусандаа суучаад, бид нарыг өдрийн хоолоо идчихээ, цаашаа Мёндон ороод shopping хийнэ гэсэн. Тэгээ хоолны газартаа ирчээд, хоолоо идэхгээ хүлээ суудсан чинь нэг юм хоол өгөөд, энэ нэрийг мартчихжээ, нэг юм хоол. Уул нь тэгээ зүү эргээл автобус манаас юм багш нар маань ирсэн замаар явъя гэд бүр тойрсон байт юм аа. Тэгээ Мёндон дээр ирчээд, бид хоёр Uniqlo хайж бас нэг төөрж яваа. Тэгсэн чинь нэг их дэлгүүр шиг газар орсноо тэрнийхээ нэг холбоос нь гүүрээр гараад нэг давхарт нь байсан юм байна лээ. Бид хоёр бүр төөрч төөрч нэг юм олсон, хөрх юм. Бид хоёр тэгээ төөрж явж явах замдаа нэг иймэрхүү газар ороод, сайхан юм тав мав гар хийцэн юм юмнууд л байсан. Цахилгаан шатн дээр юм бичлэг мэтлэг үзүүлээ, кино кино. Бид хоёрыг юмаа авсан ч одоо илүү Мёндон руу ороод сайхан юм хүм үзье гэж яриад, street food ууд нь хвчлэн орой л ажилт юм бэлээ. Уул нь бид хэд Намсан Tower орох байсан. Тэгээ хөлдсөн байна гэд дахиж буцаад өөртөө нэг пүүз аваал, тэгээд харих болсон доо. Тэгээд оройн холоо бидэд идэнэ гэд, гадаа амар хурдан орой олжсэн. Тэгээ Сөүл маань төгжрээд, өнөөдөр зүгээр л бид хоёрын төөрт өдрөөс нь guide аас дахиад л төөрцөн. Тэний газар зөксөөдсөн чи guide аа олоод хоолны газар руу орчоод гараад ирсэн бэлээ. Тэгээ араас нь явж ороод самгетан захиалж идээд, энэ үнэхэр гоё хоол бэлээ. Тэгэл зочид буудалдаа ирчгээд, бид хоёр угаасаа шөнө өлсөд юм болохоор ийм мартаас юм идчихэд тэгэл унтсан да. Баяртай, баярлаа.